Үсэ. Зя юу цаа. Тэгэхээр штэ тэ Монгол улснаа нэг гоё үг гэдэг да. Хүсэг тусам илүү хясна гэд. Энэ ихтэй ингээ бүр амар өнөө гэж ингээд сайн бодоод үзэх юм бол та ингээд нэг анзарч ирсэн ингээл за яг би яг энэ л ажилд ингээ ормоор байна гэдэг ч юм уу те. Би яг ийм л юмтай болмоор байна. Би тэдэнд өргөтэй болмоор байна. Би скол ингээд нэг энэ авгатай ингээд нэг болчих юм бол би өстэй ингээд нэг гоё боллоо гэдэг. Би ингээд нэг юу гэх зарим хүмүүс ингээл те ингээл би хичээгээд байна надад ингээ юу ч ирэхгүй байна гэдэг ч юм уу. Энэ сонирхолтойнууд байдаг тийм. Тэгээд юу гэж хэлэхэд байгаа вэ? Ингээ хүсэг тусам хэлийг яснаа гэдэг нь шүү дээ. Чи зүгээр тэр имийг ингээ юу гэх атачд буюу хорогдоод эхэлчихэж байгаа юм аа. Нэг сонирхолтой ингээ жишээ яриа заяа. Энерги номер 1 дүрм. Энерги хизээж контролдуулдаггүй юм. Бид нар ингээ багтаа ингээ нэг аав ээж нар бид нар ингээ контролох гол те одоо чи ингээ өглөө юм байх хэвээр тийм хэрэглэр суурах хэрэгтэй яаж ч салавч үл явах гэдэг та энэ чинь нэг контроллохыг хүсэхгүй байхгүй юу. Гэхдээ бид нар одоо ингээ нэг 3D ертөнц те 3D ертөнц гэдэг чи одоо энэ материалыг одоо яг одоо бид нар амьдарч байгаа ертөнц шүү дээ. Энд ингээ ямар нэг юм ингээ хийж ээж ямар нэг юм ингэжээж ингээ авдаг гэсэн юм дээр бид нар аим ингээ суудсан байдаг одоо бидний habit болсон. За краш асуудал. Тэг ингээл яа манай краш миний ингээд нэг сторин дээр зүрх тарлаа. Oh my god. Чи бичээ үзээрэй заяа. Чи шууд краштай гостлох гэж. Яа дэл чи ингээд нэг крашаа ингээд нэг найрах аскол крашаа ингээд өөр юм болохын төлөө ингээд obsessed ингээд болсон маа байхгүй. Тэгээ тэндээ бүр илүү хорогдоод ингээд нэг жоох тэнийг шаад байгаа байхгүй юу. Жишээлбэл би яг энэ төслийг л амжилттай болох хэрэгтэй бүр ингэ гяндаад штэ. Тэгээ эцсийн мөч дундаг байхгүй юу? Яагаад гэдэг мэдэх үү? Яагаад гэвэл чи яг тэр зүйлийг контролдож одоо нэг өөрийн болох гэж хичээж байгаа л асуудал та. Чи ингэ бодоод үзье. Чиний зүйлийг одоо хэрэв бурхан гэж байгаа заа. Чиний зүйлийг хизээж хинч авч чадахгүй чамаас. Эсвэргээрээ чиний биш зүйлийг чи ингээ өөрийн болох гээд оролдонгууд жинхэнэ нэг писта болдог байхгүй. Тэгээ бодоод үзье заа та энэ зүйлийг ингээ анзаараад үз. Та 4 настай хүүхэдтэй л гэж бодъё. 4 настай хүүхэд ч одоо жишээлбэл сахар хэрглэж болохгүй те. Гэхдээ ингээд нэг би чихэр идмээр байна гэл те. Чи тэнгүүдгүй чи чихэр идэж болохгүй шүү дээ. Чи сахар идэж болохгүй шүү дээ. Чи яаж арай өөр мэдчихээ. Чамд ингээд энэ брокколи чинь чамд яг гоё ингээд таарах юм байна гэл өгөх гээд ирэнгүүт үгүй би ингээд энэ яг 4 настай хүүхдийн жишээ бид нар өөрсдөө байхгүй юу. Жишээлбэл бодоод үзье. За би альмаа гэдэг ингээд нэг хүнтэй ингээд нэг суухыг хүслээ гэж бодъё. Альмаа болохоор миний хувьд бол литр сахарахгүй юу. Universe ингээд нэг альмаа та хоёр ингээд хамт байж болохгүй гэж та. Тэгээ хэлээд тах чинь тэнийг юм аашаа. Чам дээр чимгээ байна штэ. Үгүй би альмаатай л байна. Яг би яаж чаад ингэж чихэн дээр цэцгээр бол яаж чаа суучлаа гэж бодъё за. Гэтэ бас ингэж яг тэрүүн шиг universe яаж чаа бид хоёрыг салгатгалахгүй юу гэж. Яад бол бид хоёр контракт байхгүй яад бол тэр зүйл минийх бишээсаа. Тэгвэл ингэж нэг зүйл бодъё. Энэ жоохон ойлгоход хэцүү гэж магадгүй гэтээ бид нар сурах хэрэгтэй. Ancient Cabal гэж байдаг. Би ярьдаг те. Тэн дээр чи үснэ гэдэг чинь чи надад хүртэх хэрэгтэй гэсэн үг ээ. Буддизмаас өөрөөс. Буддизм дээр хоосон чанараа. Юу гэж хэлдэг вэ? Кабалаар болохоор арай өөр. Чи хүснэ гэдэг чинь яа чи надад хүртэх хэрэгтэй гэсэн үг. Жишээ авч үзье л та. Энэ бичлэгийг үзчихээ хідэн нэштэй те ингээд нөгөө Илон Маск шиг ингээд өдрийн 20 цаг ажиллаад амар олон компани усгээд амар олон тэрбум долларын хөрөнгө эзэмшээд тэгээ Марсыг колоничлох гээд хідэн яг нүдэн дээр ингээд багтаад байна. Би баг шаачих юм шиг байд. Цөөхөн байх те яа дүүл штэ те нүдэн дээр чинь багтааг бас ингээд нэг тэрнийхэн төлөө нэг зүйлт хийгдчихгүй байна гэдэг чинь хүрт хэрэггүй гэсэн үг байхгүй юу. Тиймээс ингээд нэг чи яг хүрт хэрэгтэй хүслээ эхлээд олох нь амар чухал те одоо за бодоё. Чиний амьдралын одоо нэг идеал амьдрал те нэг амар гоё их нэртэй одоо нөхөртэй хөр хүүхдүүдтэй эрүүл амар гоё компани үүсгэсэн эсвэл ингээд нэг тийм чи
Хүмүүст ингээд нэг өөрийнх нь ингээд нэг бүтээгдэхүүнээ ингээд амар гоё тайлбарлсан танилцуулсан чинь хүн болго аваал те. Наадах чи хүсээд ингээд баг хийх амар амхан санагч явдаг шүү дээ те. Наад чинь хүртэх хэрэгтэй гэсэн үг байхгүй. Одоо энэ өндөр нэг кэч гарч байна. Капатер шүү дээ те. Чи туллаа хүс. Гэхдээ юу ч битгий хүлээлт үс гэж ярьдээ. Энэ өнгөрөө тэр кабал болохоор буддизмтай яг адилхан болчтой. Бодоод үзье. Чи 10 сая төгрөг хүслэе гэж үү. Номер 1 дөрөв. Амхан санагчлах хэрэгтэй байхгүй. Шаач юм 10 сая. Амхан юм шүү. 60 сая, 40 сая, 100, 200, 500 чи хүссэн номер. Шаач юм амхан юм шүү. Амхан юм биш үү? Oh easy fucking money, you know what I mean? Тэгвэл чи наадах хүртэх хэрэгтэйсэн байхгүй. Гэхдээ нэг зүйл хизээ хаана яаж хинтээ вэ гэдэг асуултуудыг толгоноос авч хаях хэрэгтэй байхгүй. Чи зүгээр энергиээр холбогдох хэрэгтэй. Тэгээд одоо жишээлбэл бодож үзье. Чи 100 сая төгрөгтэй болох хүслээ. Чи компани би чам тултлаа болох гэсэн хүс гэсэн те. Гэтэ юу ч битгий хүлээлт үсэх зүг хайж гэсэн те. Энэ өнгөөр чи харин залхуу ажиллахгүй шүү. Чи зүгээр компани. Чи бүтээгдэхүүнээ амар сайн хөгжүүлнэ. Чи дутагдaltaй зүйлүүдээр анхаарна. Чи инвесторуудыг хайна. Инвесторуудтай уулзсан нэг татгал цаараа, хоёр татгал цаараа, гурван татгал цаар хамаагүй чамд амар амгаас авч байгаа. Үгүй энэ дахиад болчихно бол чи би мэдэрч те. Тэнгүүтэй штэ те. Чи яг тэр 100 сая төгрөг авах гээд тэр компани бүтлгүүцэн чи бүтлгүүд гэж байж чамд аль нь окей байх юм бол одоо наа чи энэ жигэн одоо яг болох гээд байгаа байхгүй юу. Тэгээд одоо шилжиж төсөөлөд чи хөрөнгө оруулах гээд оролцлоо. Чи бүтээгдэхүүнд хамгийн чадхаар хамгийн сайнаар хөгжүүлсэн. Чи хөрөнгө оруулагчтай уулзлаа. Эцсийн шийдвэрийг харин өөрөх нь нэг сүнстэй татчихдаг байхгүй юу тий. Тэр өдөр дэнгэр шийдэг ш. Минийхээ сонгуульд ирлээ сонгохгүйсэн ч гэсэн би зүгээрээ яадгүй гэвэл ч тий юниверс ингээд чамааг энэ нэг тэрүүнтэй холбоотой хүнтэй чинь л тайлцуулж тэр хүнтэй чинь л ингээд нэг явуулна гэсэн болохоос биш. Одоо гэн заавал чиний тэр ингээд хайсаа гэдэг инвестор чинь ингээд нэг юу гэх та хоёр ингээд энэ юун дээр гэрээн дээр ингээд одоо нэг кейс байхгүй та хоёр одоо ингээд хоорондоо ингээд нэг бизнес хийхгүй энэ чинь хажуудлын тулгаатай бизнес хийх байхгүй энтэй ингээд нэг холбогдох гэдэг ч юм уу те иймэрхүү асуудал яригдчихлаа юм л да. Тиймээс ингээд нэг юу гэж хэлхийг оролдож байна вэ гэвэл тултлаа хүс гэхдээ битгий ингээд нэг тэр хүсэлтэд орогдоод хорогдоод тэг өөрийгөө хясаад алаарай л гэсэн үг байхгүй юу миний ингээд нэг тайлбарлах гэж байгаа санаа. Чи төсөөлөд үз чи амар ингээд одоо бүр догтлсон ингээд болцоонд явах гэж явлаа гэж үтэй. Маргааш оройн 5 цагаас чи болцоо төлөвлөсөн. Чи өөрийгөө амар гоё бэлдсэн. Хамгийн гоё өнөртөө усаа төрхөөл тэгэл ийм газар ингээл ингэж жаад. Яа тэр болцоо чинь бүтлгүүтлээ гэж бодъё л доо. Битгий ингээд нэг юу гингээл чи яа болцсон дайрсангүй нэ тэр гэж уурлаад шаардлага байхгүй хөө. Окей. Окей. Болцоо чинь бүтүүл гоё. Тэгээ крашн чамаа таавал гоё. Тогтгоосон ч гэсэн ямар амаатай хайчихгүй юу. Яа дүүл штэ чиний хүртэх ёстой зүйлийг хинч чамаас салгаж чадахгүй. Тиймээс чи хүртэх ёстой зүйлийг хүсэж байгаа. Хүн болгоны тэр хүсэл гэдэг чи өөртөө онцгоохгүй юу да. Хүн болгон л өөртөө гэсэн хүртэх ёстой юм те тэрийг хүсдэг. Тиймээс тэр хүслээ ингээд нэг юм ойлгох, хүслээ том болгох, тэр энергийг хүртэж авах тэр одоо саваа томсох чинь бидний үүрэг болохоос биш хинтээ хизээ хаана яаж гэдгийг ингээд бид нар хайгаад бид нар reality контролох гээд байх нь бидний үүрэг биш байсан. Тэр бол зүгээр спиритийн үүрэг байхгүй юу? Тийм болохоор хүсэх тусам хийж байгаа гэдэг чинь юм л асуудалтай. Би сүүлд хийдэдээ хүмүүст бас Монгол зэн жишээг ярьсан. Төсөөлөө үзтээ. Одоо сайн Монголд 2 дахь удаа ялагдчихж байгаа шүү дээ. Яа гэвэл ингээд Монголд миний зүгээр энергийн зүгээр анзаарснаа шүү. Түүнээс би ингээд Монгол зэг үзээ яддаг ч юм хатаарч матархттай бол хэлээгүй шүү. Би Монгол зэг дэмждэг. Хөөрхөн хүмүүс гоё баг байсан. Олон зүгээр Монголц нэг тэр одоо нэг номер 1 гэдэг ч юм уу эсвэл тэндээс унахаас тэр айж байгаа айдас. Статус алдхаас айж байгаа айдас. Энэ тэмцээн заавал төрүүлж иж одоо нэг хүмүүсийн амыг дарна гэдэг ч юм эсвэл заавал төрүүлэх хэрэгтэй гэдэг нэг юмдаа Монголцын амар obsessed ингээ болгоомтой өөрсдөө илүү сандраагаад байгаа юм шиг харагдсан байхгүй юу? Нөгөө талаас нь тэр нэг Монголцын нэг тэр дэлхийн ороо болдог тэмцээн дээр ингээл технологи шүү дээ. Ингээл
сэтгүүлч асуусан. Чи энэ удаа ч бид нар дандаа л хожино гэж гарч ирж байгаа л хожигц. Энэ удаа бид нар зүгээр тогломоор байна. Энэ үгээр ингээд нөгөө нэг Монголцын тэд нар яг ямхан энерги хүмүүс ингээд нөгөө нэг мэдрүүлсэн байггүй л бид нар хэрвээ үнэхээр энэ аврагыг хүртэх ёстой хүртэх ёстой. Бид нар зүгээр хийдгээ хий. Бид нар аврагыг хүртэхгүйсэн ч гэсэн бид нарт окей. Яг бол бид нар чадгаал гэсэн. Тэнгүүд мань хүмүүст ингээд нөгөө тэр нэг стресс тэр нэг anxiety тэр нь багасаад байгаа байхгүй. Тэгэл ялцчихлаа. Ийм хүү зөндөө олон жишээнүүд байдаг те. Би ч гэсэн ингээд нэг амьдралдаа хэд хэд удаа ингэж зөндөө алдчихсан ингээд за би яг энэ гэрээг л амжилт болох хэвээр би энийг л ингээд нэг дуусгах хэвээр гээд ингээд нэг бүр хорогдох тусам тэр нь яаж байгаа шиг өдөж байгаа юм шиг бицтэй болдог байхгүй. Тиймээс ингээд юу гэвэл шүү дээ те. Хорогдохгүй хүсэж сур. Тэр энергийг хүртэж сур. Бас ингээд тэр одоо нэг кейс дээр гарч ирж байгаа челленжүүдийг accept хийж сур. Сайхан бас ингээд тэр энерги гэдэг зүйл дээр бас би нэг гоё юм бодож оллоо. Бид нар мөнгө манифест хийнгүүт магадгүй гинтийн байдлаар ингээд чиний одоо байгаа мөнгөө чинь норж магадгүй. Бид нар soulmate manifest хийнгүүт одоо чиний харьцаж байгаа чамаа гослоод адаг болж магадгүй. Яад бол ингээд чи ингээд юу гэх юм за энэ шатан дээр байгаа юм дээр л зогсож байгаа шүү дээ. Тэгсэн чи дараагийн шатны юм яхахын тулд шүү дээ. Өмнөх шатаа устгаж иж дараагийн шатлаа гардаг байхгүй юу? Тэгвэл одоо парадокс асуудал гарч ирнэ. Цогоо тэгвэл бид нар зовж иж жарах хэрэгтэй юм уу? Үгүй. Тийм анхнаасаа байгаагүй. Одоо жишээлбэл бид нар энэ тэр зовлон үзчихэж дараа нь авна гэж бодож байгаа бодол нь өөрөө тэр хяслын нэг бас хэсэг болчихж байгаа байхгүй юу? Ойлгоход төвөгтэйг мэдж जैन. Гэхдээ өөртөө хизээ нэгэн цагт ингэ сургал болно. Эсвэргээр бид нар зүгээр ингээд нэг тэр негатив одоо бидний ингээд олон жил цугласан негатив энергиуд одоо cleanse буюу цэвэрлэгж гин гэж хүлээж авах хэрэгтэй. Яа ингээд юу гэх харьцсан юм чинь чамд гослол алга болоод эцгийн таа ба тий. Чи эндээ жаргалтай байгаа зү. Хүнтэй байна уу, хүнгүй байна уу, чамд угаасаа падлиг өмч чамд угаасаа гоё уухгүй. Бизнес чинь дапуурлаа гэж дээ. Дапуурсан ч гэсэн асуулт идэх нөө окей, арангүй юу fuck амьдрал гоё байна. Би ихтэй нэг юм fake positive гэдэг утгаасаа биш ингээд нэг би clarity бас certainty буюу маш тодорхой байдлыг л биелээ да. Юу ч болсон байх хамаагүй. Чи очно гэсэн замдаа очно доо. Угаасаа бүр яаж энэ зам нь буруу байсан бол өөр замаар л явчих. Яагаад заавал буруу замд бүрх будаа текстэ гэж өөр замаар л явчих. Гэдэг утгаар л би ингээд нэг ярьж байгаа шүү. Энэ бол ингээд нэг positivity гэхээс илүү тэгэхээр энэ болохоор хүний ингээд нэг юм шартай додөр заныг л одоо нэг хэлчихлээ юм л да. Тийм. За нэг тийм би sorry guys би өөрөө жоох нийлээ нойрмог байна. Тийм байгаад болохоор жоохон эсвэл өөрөө ч яг юу яриад байгаа мэдхээ болоо шааж байгаа шүү. За бай.